Дэлхий даяар жилд 1.4 сая хүн вирус гепатит өвчний улмаас нас барж байна. Элэгний хавдар өвчлөөс үүдэлтэй нас баралтын төвшнөр Монгол улс дэлхийд тэргүүлж байна. Элэгний хавдраар өвчлөгсдийн 95% нь вирус гепатитийн халдвартай холбоотой байгаа юм. Тиймээс бид энэ удаагийн дугаараар монголчуудынхаа эрүүл мэндийн төлөө зүр сэтгэлээ зориулан ажилладаг интерферон альфа эмнэлгийг танилцуулахар шаасны нэрэмжит 3 дугаар эмнэлгийн баруун талд ирээд байна. Интерферон альфа эмнэлэг элэгний төрөлцөн эмнэлэг гэдгээрээ онцлог юм. Одоо зорж ирсэн эмнэлгийнхаа үйл ажиллагаатай танилцъя. Монголын ард түмний хэрэгцээ шаардлагын үүднээс интерферон альфа эмнэлэг 2011 онд Happy Veritas оншилгооны төвийн дэргэд байгуулагдсан юм. Тодруулбал Happy Veritas лаборатори анхудаа Монголд BC вирусыг тоолж эхэлснээр эмч болон үйлчлүүлэгч өөр эмчилгээний үр дүнг хянах боломж бүрдсэн. Элэгний BC вирусын эсрэг эмчилгээг нарийн мэрэгчлийн эмчийн хяналтанд ор тогтмол тасралтгүй хийлгэснээр эмчилгээний үр дүнг дээшлүүлэх нөхцөл бий болдго юм. Интерферон альфа эмнэлэг нь ийм хүсэлтэй үйлчлүүлэгчдийг хүлээн авч тогтухтай, найдвартай мэрэгчлийн түвшний эмчилгээ үйлчилгээг явуулсаар байна. За тэгэхээр вирусын эсрэг эмчилгээ бол ер нь одоо Монголд нэвтрээд бас нэлээ олон жил өнгөрсөн. За дээхэн үед бол ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр C вирусыг эмчлэх хамгийн гол эмчилгээ бол интерферон тарих, а бас мөн нуклеозид аналогийн бүлгийн юм эрэбэ барин уух гэсэн ийм хоёр эмчилгээ байсан. Харин одоо сүүлийн үед энэ C вирусыг эмчлэх 2013-14 онд Америк нэгдсэн улсад маш сайн эмнүүд гарлаа л да. Төрөн бол дурдсан тэр интерферон эмчилгээ эрвэбэрийн эмчилгээ бол бас төдийлөн сайн үр дүн өгдөг. Өртөг зардал өндөр, гаж нөлөөхтэй ийм эмчилгээ байсан л да. Сүүлийн үед бас манайх мөн дэлхийн төвшөлтөд технологийн дагуу энэ элэгний хавдар эртвэлэрсэн үед өөр хөлөл одоо бага хэмжээтэй 3 см-аас дотогш диаметртаа тийм хавдрыг шууд төлөх ийм эмчилгээ манай эмнэлэг нэвтрүүлж хавдар судлалын үндэсний төвийн эмч нартай хамтарч одоо нийт бараг 30% хүнд энэ хавдар төлөх ийм эмчилгээ хийж энэ бол одоо маш үр дүнтэй эмчилгээ л дээ. Эрт үеийн хавдрыг эмчлэхэд бол бас л одоо өндөр хувийн үр дүнтэй ийм одоо эмчилгээ нэвтрүүлээд одоо явуулж байгаа л дээ. Интерферон альфа эмнэлэг элэгний үрвслийн эмчилгээ, БЦ вирусын эсрэг эмчилгээнээс гадна бүх төрлийн дотрийн өвчтөе иргэдийг хүлээн авч үйлчилдэг. Мөн элэгний хавдар төлөх мэс ажилбарыг бие даан хийх техникийн нөхцөл бүрдээд байна. Эрүүл биеийн эсвэл бас өвдсөн цагт нь гэмшинэ. Энжин Аш. Интерферон альфа эмнэлгийн бид физик эмчилгээний тасалд орж ирээд байна. Өвчнүүд өглөө дасгалаа хийгээд эм тариагаа хийлгэхээс гадна уламжлалт эмчилгээг хийлгэх боломжтой юм. Бөөрд сүс гэл хүний биеийн 5 цагийн эртний үйл ажиллагааг сайжрахаас гадна хүнд эерэг энергийг өгч чаддаг байна. Эмнэлгийн үйлчлүүлэгчид зүү төвнөр бариадслаас гадна физик эмчилгээний Salyukes аппаратанд орох боломжтой. Энэ аппарат нь нуруу, үе мөчний өвчтө хүмүүст тун хэрэгтэй. Физик эмчилгээнд OH, электропроэс, искра шарлага мөн багтаж байна. Эмнэлэг тэмдэглэж байгаа
хүмүүс амт сайтай хамгийн гол нь чанартай хоол хүнс хэрэглэх хэрэгтэй байдаг. Өнөөдрийн оройн хоолнд зарац гарсан байна. Эндхийн тагооч нь мэрэгжлийн хүнсний технологич мэрэгжэлтэй учраас тусгайлан эмнэлгийн хоолыг бэлтгэн гаргад юм байна. Илэгний эмчилгээ хийлгэж байгаа үйлчлүүлэгчид зориулаад хоол хийж байгаа учраас аль болох хайрсан, хуурсан, шасан хоолноос зайлсхийж экологийн цэвэр бүтээгдэхүүнийг чанаж, чигнэж боловсруулдаг тухай тагаач хэллээ. Тэглээгээд салбар амттай биш, үнэхээр амттай харагдчихэв. Үйлчлүүлэгчийн тав тухтай нөхцлөөр хангах үүднээс бүх өрөө, телевиз, интернет хөргөгчтэй. Түүнчлэн цаг зав багатай бизнесмен, ажил хэрэгч эрхмүүд хэвтэ эмчлүүлж байх хугацаанд ажил алдалгүй интернетээр ажиллах нөхцөлийг энд бүрдүүлжээ. Эртний хүүхэд хардаг орон гэр эзгүүрэх гээд хувийн олон шалтгаанаар эмнэлэгт хэвтэ эмчлүүлж чаддгүй хүмүүст өдрийн эмчилгээ Interferon Alpha хийдэг. Өөрөөр хэлбэл та өдөртөө ирээд эм тариагаа тариулаад эмчилгээгээ хийлгээд явж олно гэсэн үг. Interferon Alpha эмнэлэг магадлан итгэмжлэгдсэн эмнэлгүүдийн сонгон шалгаруулалтанд тэнцсэн тул үйлчлүүлэгчтэй лист олгож байгааг дуулгахад таатай байна. Онцлогоо шинжилгээний төвүүд орчин үеийн өндөр хүчин чадалтай багаж аппаратурыг хэрэглэж эхэлснээр өвчин хилж биш хийсч ирдэг гэдэг үг хэдийн хуучирчээ. Тэнх хагасн нисэн одсон хойно амьдрал илүү ялдамхнаар инээмсэглэж эхлэх үед бид залуу насандаа тоохгүй явсан эрүүл мэнд маань хичнээн их үнсэнтэй баялаг байсныг жинхэнэ мэдэрдэг. Орсын зохиолч түүхч Грамзин. Өөрийнхөө эрүүл мэндийн асуудлыг хойш тавилгүй байнга анхаарал тавьж байгаараа гэж танд зөвлөе. Interferon Alpha эмнэлэг дээр хүрэлцэн ирж өвчнөө хүндэрсэн үед нь биш харин өөртөлж сэргийлж эмчлүүлээрэй гэж танд дахин зөвлөе. Энэ удаагийн Ice Market Interferon эмнэлгийг танд танилцууллаа. Үнэхээр үйлчлэгээ сайтай тав тухтай амттай хоолтой эмнэлэг байна. Хүрэлцэн ирж хэвтэн эмчлүүлээрэй. Баяртай үзэгчдээ.